Тейлер хийдэг гээд хийдэг юм газар Монголд аль хэвсэн ихэнх дага орж ирсэн. Бөөнжи найз юм. Бөөнжи найз юм. Найз учраас зүгээр энэ салон гоё учраас ирсэн. Ямар нэг хаас л ийг. Тэгэхээр үзэгчдээс хүсэлт ирсэн. Зарим нэг хүмүүс манд дүрсээ харахгүй яг нэг подкаст маягаар сонсдог учраас ямар ямар хүмүүс оролцож байгаагаас амаараа тайлбарлаад товчон танилцуулъя яг гэжсэн. Тэгээд ингэ танилцуулъя явчих. За эндээс бол Нямка гээд залууга. За Эрдэнэс тавтлах. Майнинг компани хэлцэн дараа. Хэлцэн дараа хийдэг ийм хүн байна. За манай Ганаг бол хүмүүс хараад маш сайн мэддэж байгаа. TV Talk-ийн сошиал бол одоо хэрчээ авж байгаа ийм контентийг үүсгэн байгуулагч. Өөрөө гол дүртэн тоглолтдаг. Дандаа өөрөө тоглолт. Өөрөө байхгүй ийм хүн ба. Өөрөө байхгүй. За бол сууж байгаа энэ царайлаг залууг бол хүмүүс мэддэж байгаа. Зааж штэ гэж. Амьд байсан юм уу гэдэг чинь. За, хүчтэй точко. Тэ яг одоо нийгмийн монголчуудын хамгийн ихээр шимтэн үзэж байгаа кино таа хүмүүс чинь 37 точко киноны бас голж үзэгчдийн нэг байна. Атхан Баяр. Атхан Баяр маань хүрэлцэн ирсэн байна. Огийг л дуудчих штэ. Тэ санжаал. Санжаа хүмүүс дандаа зочин гэж удаад байгаа. Энэ бол битээр хамт үзэлтэй гэдэг таа хүмүүс дахин дахин хэлээ. Тэгэхээр контент байна. Энэ баян хэлэг авахын гэсч доор нь 6 амгаа яг тоорцсон гэж. За, дамтнем дамка гэд уул уурхай хэлдэг. Би бас ер нь яг Монгол суурь амьддаг. Суурь суурь. Тэг яг хав нэг хэсэг ирж очиад байсан. За, за. Тэгээд тэнд бол манай хүмүүс бол бүгдээрээ маш сайн мэддэж байгаа да. За, Монголын уртаа өрдөг гэж хэлчихдээ нэг. Бүтэн нэр нь хийн гэдэг. Жанчв штэ. Юу жанчв яраас би өөр байдаг гэж. Байхгүй зүгээр л жанчин дөржөх. За за. А бидгүү модель гэдэг нь хүмүүс мэднэ. Тэг ян зэрэг юм гэдэг. Заримдаа нэг юм таньдаг хэрнээ яг юу гэдгийг мэдгүй ч. Чи юу гэдгийг юм бөө? 4 жил танилцж явсан хүн байна л да. За юу гэдгийг мэдгүй. Юу гэдгийг мэдгүй нэрийн дандаа танилцсан. Манай нэр очоод сүулдэ нэг манай тэр нөхөр одоо бид их сайн найзууд. Тэгээд гисэн чи сүулдэ манай нөгөө нөхөр Бош нямка одоо болно гэж чи надад баяр 10 танилцлаа. 2-3 жил илүү танилцчих авсан. Царай тогтгүй гэж үү. Харин тийм. Тийм түгээмэл биш царай дээ үүсчихсэн. Яг бас нэг дандаа сохтоо танилцчихсэн байж болно шүү дээ. Аа. Манай уучи уудгүй шүү дээ. Чи өвш арай л жоохон тавилттай яваад байна. Гэхдээ манай Санжаа уучлаарай бүр аа сайн мэднэ. Би да үнэнэл хэлээ. Би бол энэ жагрины чинь бүр орой дээр нь гараад хий завилт сууж байгаа ганцаараа ингээ архи хаваа юм. Ари дэ засасан зэрэг. Одоо бол би арх тий би одоо ахих хул амсаагүй 2 жил гарсан болж байна. 2 жил 2-3 сар болж байна. Манайхан сайн мэдж байгаа тий. Өө яг одоо би нэг хилдэг үг гэдэг багхгүй. Наадах чи амтын мэдгүй ш, аашин мэдгүй ш. Одоо болсон. Би чин нилээн хөдөлгөөнтэй хөвгт байсан. Тэгээд рэп үжиглэн, хип хоп туулн. Тэгээр хороол. Тэ. Тэ ойлгомжтой байна шүү дээ. Тэ инкер чи тэгээд Зүүп муу би ч өмсгөө. Тэр чи 108-д ингээ дандаа 8-нд явна шүү дээ. 7-оос илүү хонохгүй дэр чи. Оо гэд ингээд ирэв. Мөнхий дээ. Ахын төлөө нэг авчихуу. Ах улаалаа шүүд. Уулын ширээн дээр юм байгаад тахад ах. Ханы татж болно гэж ахмах гэж залуу хүн шүү дээ. Юу вэ? Ахмах бол шууд пилпал гэж ах гэдэг ороод. Би чи учрлын төрсэн ах л болохоор чиний бол айдж шүү. Хойлоо жий. Анд нэг авчаач. Ах бас нээцс юм ярис та яах вэ? Тэ. Тэн кириний чи баг зүгээр би юм шиг байлаа шүү. Манай өө тийм пи уудаг нөхдүүд явж хагаад герман юу драфт гэж ингэж явсаар байгаа. Сүүлдээ бүгд энэ дэр буусан байна. Тий энэ дэр. Энэ гайгүй юм шүү. Нихон дэ ичибан ойши бир га Монгол дэмо таношимемас. Учирлж энэ бит хоёр нөгөө 10 жилийн нэг сургуулийн. Манай учирл бит хоёр 23 дугаар сургуулийн. Тэгэд
Миний төрсөн шахуу дүү. Дүү бо. Төрсөн шахуу дүү. Манай тоотлын төсөлтэй. Хоёр ч юм. Манай 23 их юм. Аа, оо, за чамаагад харж байгаагүй байна. Гөө гөө. Манай Улаанбаатар 23 их юм уу? Нэггүй ангиас яаж хэлсэн юм бэ? Оо, тий, би бол 23 их нэг нэр 10 төгсөж байхдаа баг нэггүй ангийнхын бүгд энэ амаг танилцдаг байсан. За, та нар дундч нэг юм асууя. Манай Улаанбаатар хотын хөгжил гэхээр хамгийн сайхан таарт хамгийн түрүүнд юу явах чинь нэг нэг өгүүлбэрээр хэлвэл. За, тэндээс явж. Зам гоёлж байна. За. Шууд тэлчлээ тий. Зүгээр. Таны юу? Нэг хогн гайгүй цэвэрхэн болоод байгаа шүү дээ. Тий. Мэдгэдэггүй ч юм. Мэдгэдэггүй ч тий. Хогн гайгүй болоод байгаа. Гөө их соёлтой болчихсон шүү дээ. Тэрэн залуучууд нь хаа очиж бас нэг тийм бас коллективтэй тий. Тий, ялаагүй яг л адилхан байна. Ер нь залуучууд нэг соёлтой болж байна. Тэгээд яг хотын соёлыг сурсаж эхэлж байна. Хогоо бага хайж байна. За тэгээд ерөнхий нэг юм стил имиж ч гэсэн их гоё л хийж байна тийм ээ. Фэшн ч болж байгаа. Тэг өнгө ижил. Ана чи чи яг энэ талаар яг ингээд хүндэж бүр аягүй их юм контент хийдэг шүү дээ. Залуучуудын үлдэж байгаа. Тийм ба зүр контент шүү дээ гэсэн. Залуучууд үлдэж байгаа хандлага бол ер нь бол амар өөр болчихсон. Бидүүсийн одоо дээхэн үеийн хүмүүсийн одоо харьцаа дээхэн үе гэж дээ. Сайн нэг хүн нас нэмээд байна гэсэн чинь. Хамт нэг дор суулцдаа дээхэн үе мөн. Би юу хоёлоо яг нэг үе шүү. Игэнт жижиг юм чи яваад ирэхэд бол пэк пэк бол байдгүйсэн шүү дээ. Энэ бол амар хэцүү. Сууд болдог шүү. Одоо бол пэк бол одоо хаазах бүгд ойлгодог болсон. Бараг одоо камерноо тэм мэтэр байж шл бас ингээд гоо яагаад өччихөж шүү дээ. Пэкдлаа дэмжүүлээ. Тийм болсон. Ер нь бол залуучууд ер нь алан шүүгээ тийм болжсэн пэк. Охтууд. Охтууд охтууд бол хэлсэн зэрэг юм шүү дээ. За, таны хувьд машин хамгийн сүрдийн харилцагч ямар бод бүгд юм шүү дээ. Би болохоор цааны хэлсэн бүхэл юм байна л гэж бодоод байгаа юм л та. Нийт нөгөө тийм нийт нийслэлчүүд маань залуучууд ч гэлтгүү. Ер нь бүгдээрээ нэг арай нэг нөгөө хот шүү хот жуу тий нэг соёлтой бас нэг энэ тэнд хог аяхасаа ч имэдэг тийм үү нэг тийм л болчоод байна. Сайхан байна. Хандлага хандлагууд айгу хандлага нэг сөөл. Өмнө нь ингээд яах вэ гэсэн голомжаар ингээд алхаа явж яхаар ингээд нэг юм хог хайх гэхээр хогийн сав болчихгүй тий. Ятаргаатай. Тэр бас нэг тэгээ ингээд тэгээ нөгөө сүултээ нөгөөх ингээд хайх гэж байгаа заас яшиг яшиг машиндаа явж яхаар ингээд сүултээ ингээд нилээх болоод байхаар нь хүмүүс ингээд шидчихдэг юм шиг. Манайд бол жишээ нэг юм хогийн сав тавьчихсан байсан. Манай нэг уул уурхаан нэг найз яаж исэн багхгүй. Бид нэг хоорондоо яриад нэг инээ төөр чичдээ ямар арх хөгж байгаа юм шиг ингэж өгдөө. Цочлоо. Яа ч үгүй юм аа. Тэгвэл тэгэжтэй шүү. Даруулга шүү аха. Тэгээ. Цочтой. Ой, санжа наач жороо гэсэн шиг. Гэрэлт гудамж яага болчихоо бэлгүнээ. Гэрэлт гудамж яага болчихоо. За, энэ та хотын соёлыг хэвээ оолн нэг. Гэрэлт гудамж бодож хийсэн юм шүү, тэ. Чиний төсөл үү? Тий, би өөрөө санажилсан. Өөрөө бичээд төсөл өчөөд. Бич байгаа байхаараа. Төрөний яриг дуусчих чинь нөгөө өмнө гоо хин нөгөө нөөрсний зам дээр нэг юм замын тэмдгүү тавьчихсан байсан байл л да. Тэгсэн чинь алга болоо болдгоо гинэ. Тэгээ тэр жилийнхэн цагаан сар нөгөө таван толгойн зам тавигдчихгүй. Тэр жилийнхэн цагаан сараар айл өдөд очоод золгосон чинь жигнүүр болцсон тэгээд. Тэгээд нүх гаргаад аа тэгээ хогийн савыг чинь бас тэгсэн шүү дээ, тэ? Хогийн савыг чинь бас аа чи гурлийн сав болгоцсон байсан байгаа байхгүй юу, тэ? Чи нөгөө эхлээд хэрэгэлд сурах хэрэгтэй байгаа байхгүй юм аа, тэ? Хүмүүс дараа нь тэр чинь ингээд юу гэдэг миний бодол бол арай жоох өөр байгаад байдаг байхгүй юу. Эхлээд хүмүүст ингээд зүгээр хогийн савыг тавиад өгч. Тэгээ асгараг, тэ? Эхний ээлжин тэр чинь тэгчин гээд өгөхгүй байжснаас өгөөд оролдуулаад дараа нь зөв хэрэглэн одоо тогтох ёстой шүү дээ заавал тий. Одоо бас нэг араас сигналтай болчих тий. Би нөгөө нэг ийм амар асаа. Би нэг ойлгой л тий. Миний ажил өөрөө нэг ажилчлалчтай холбоотой айгүй их нэг Монголоос жуулчдыг гадагшаа авч явдаг ажил хийгээд тэнгууд яг ийм надад амар анзаарчихсан. Монголчууд эндээ байж байхдаа ингээд сайхан хайн хаях нэг нь хаяа шүү дээ. Оо боо боо. Тэгснэ гараа явчихна. Тэгвэл гараад очингуудлаа гадны ус очингуудлаа муугаа харуулахгүй гэдэг юм уу? Айлсгүй бол одоо яадын гинт нөөс соёлтой очингуудаа соёлтой болчихно. Хаяхгүй. Үнтэй амар гоё ярьцаал ингээл тамхи хаяхгүй. Тэгж яагаад Монголдоо орж ирснээ л заа Монголдоо ороод ирсэн юм аа. Аа. Эсвэл нөгөө нэг давхрын хаалгаар гарч ирээд нөгөө дээд юм
түү гэж тэгэл ихлэв шүү дээ. Нөгөө сүргэн сэтгэл зүй биш нэг байдаг аахгүй. Энэ чинь нийгмийн сэтгэл зүйтэй байдаг ойлголт л тоо. Тэгээ тэр нөгөө бид нар ч одоо ингээд одоо хэдүүлээ байна те 6 8 үлээ байна тийм үү. Тэнгүү бидний нэг 6 нөхөр нь бидний дунд ингээд инех юм бол нөгөө хоёр нь ойлгоогүй ч ээ гэдэг ад инех гэсэн заяа. Яа иш нөгөө нэг айлдан дагдаг орчин байж шүү дээ. Ялангуяа энэ захын хоёр байж шүү дээ. Захын хоёр байж шүү дээ. Нилээ яваад байгаа шүү дээ. Хоёр бүр яг ингэш өөрийгөө би бүр тойрыг би дөрөв чамаг би тамир ярьж хахад ягаад инех гэдэг нэ гэж бодсон. Чи юу ч яг тэгсэн юм байна шүү дээ. Яг сүргийн чандраар шаарсан байх дээ. Зүгээр би зайлаа. Юуны асуудал тэгээд нөгөө хогч юм багхгүй. Өөр Гадаашаан гэх хүмүүс яваад нэг ашиган цэвэрхэн хотууд биш та бас биднээс долоон дорч байгаа тий. Тэгээд харахтай зэрэг тэнд нэг юм юу байгаа даа. Нийт уур амьсгал ямар байгаагаас дагаад байгаа. Тэнд болохоор хүмүүс ингээд нүдэн дээр нь хог байхгүй, гудамж нь хог байхгүй болохоор хүн хог хаяхгүй. Яг л ганцаараа хайчвал баригдчихж штер чи тий. А тэгээд урд нь явж байгаа хүн хаяхаар дагаад хаяад байна. А тэр чинь нөгөө нэг юм сүргийн сэтгэл зүй даган аялдан дагах тэр нэг уур амьсгал. Манад энд болохоор бүгд хаяад байвал дагаа хаяад байна. А тэгтээ би сүд сая хэлээ ш хоггүй болчиход энэ сая нөгөө хотын соёл тэгээ н хамтаар амьдрах соёл гэдэг чинь тогтоод эхэлж байгаа байхгүй тий. Бас нэг юм нэг талаараа бас сошиал амир хүмүүс нөлөөлж байгаа бол тий би топ мод тий. Тий тий тий. Нөлөөлсөн тий нөлөөлж байгаа болоо гэж боддог. Тэгээд нөө янз бүрийн аян яваад шүү одоо ингээл зүг байцгаа тий. Зүг байцгаа тэгэл нэг хорм мэдрэгэл. Нэг хорм бол би сайн мэд чинь айгүй нөлөөлсөн байхгүй. Оо нөлөөлсөн. Айгүй нөлөөлсөн. Тэгээ яаран яхав дээр байна. Тэгээ яг өөрчлөлтийг сонио авд юм байна л та. Мэдээлэл дамжих хурдаас хамаарад байд юм байна лээ. Яасан хэр интернет гарахаас өмнө энэ ч одоо 97 онд гарч ирж байгаа шүү дээ. Интернет гарахаас өмнө дэлхийн хамгийн мундаг мэдээллийн хэрэгсэл агентлаг болвол BBC, CNN хоёр байсан байгаа байхгүй. Тэгээ тэд нар дэлхийн бүх улсуудад хотуудад ингээд корреспондентуудтай одоо сурвалжлагч нартай тэгээ мэдээлэл ингээд нөгөө факсаар одоо юу гэрээд яваа дамжуулдаг. Тэгээд хамгийн одоо дундаж хурд нэг мэдээлэл одоо дэлхийн айлын нэг өнцгт ямар нэг юм болоход 4 цагийн дотор дэлхийн даяар тарж амжтдаг байсан юм л та хүрдэг 4 цаг зарцуулдаг. А тэгсэн одоо сошиал медиага интернет гараад араас нь сошиал медиа гарангуут нэг үйл явдал дэлхийд дөр бас нэг үйл явдал 40 секундын дотор дэлхийн даяар хүрч юм гэж байгаа хөөх. Тэгэхээр 40 секундыг 4 цагтаа харьцуулбал энэ хоёрын хоорондын чинь хурдны хязгаар байгаа шүү дээ тий. Хурдны хэмжээ харьцуулалт одоо хэд ч үдээ. Ингээ харах юм бол одоо мэдээлэл дамжих хурд тэр хэрээр хурдан байна. Мэдээлэл дамжих тэр хурд тэр хэрээр хурдан байгаа болохоор өөрчлөлт тэр хэрээр айгүй хурдан ирнэ. А тэр нь бас хөгжил тэр одоо хотын соёл моёл одоо амьдралын юм аяг нөлөөлөд байгаа онцлог тэр яваад байгаа хэрэг. Тэгээ мэдээлэл айгүй интернет асар нөлөөт. Тий, тий. Тэр одоо сая ярьдаг шиг яг ингэж шигэлдэг байхгүй зүгээр яг өөр юм шиг дээр. Би одоо яг нэг мэдээллийн аппликейшнүүд яг ингэ цогцолцсон яг BBC, CNN. За Монголоос ньюс цэг юм байна. Спортын холбоотойгоо Bleacher Report-оос авчдаг. Тэгээ эднийш эднэрлэг ороод ингээ нотификейшнэд харуулчих болдог тий. Тэгэл яг өөрийн хүссэн мэдээллүүд авчин гоо дан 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 гэл бүр байнга яг Facebook-ийн мессеж яаж ирдгүү дан гэдэгтэй адилхан тааруулчих болдог. Ер нь зүгээр тэгчүүд бас их зүгээр тий. Би бол зүгээр тэгж боддог. Сошиал дээр яг ажиллаж байгаа залуучуудын хувьд асуух. За жишээ нь таа гурав тий. Яг одоо цаг үеийн мэдээллүүдийг яг хаанаас авч ирдэг вэ? За үеийн мэдээллийг бол Я ясгаач. Юу гэж видео самрыг микрофон гэж аа гэдэг шиг. Яга асууж байгааг үл нэг одоо харж байгаа биднээс арай дүү хүмүүс ч юм уу эсвэл арай бүр ахмад хүмүүс гэхээр мэдээлэл дээр ямар шүүлтүүр багхгүй тий. Худал үнэнгийн мэдхгүй шууд шеэрлэл тараагаал тэрэндээ бүхэндээ ард байгаа ахаад хэдэн хүмүүс тараагаад л ингэж юмгүй зөндөө ажиглагддаг тий. Тэгэхээр манай залуучуудын хувьд за мэдээллийн хамгийн түрүүнд авахор бол хаанаас авч? Сошиалс л авч шээ. Яг сошиалс авч. Icon үүд штэ. Icon дэр бол дон гэж ирдэг юм. Дон гэж. Ард бол коронад ирээд байгаа л да. Дон. Иргэд ямар сайт мэдээлж болно? Али нэг хурдан хандлах хүнд бол уралдаж байгаа штэ. Гэхдээ нэтрэ орж яг тэр сэдвээ бичээд үнэн бойно хотлоо нэгтэй заавалдаг. Тэгээд яг үгүй тийм. Тэгээд ингээд ихлээр шал хутлаа гэдэг хөөхгүй. Яг үгүй. Эмэлттэй шүү дээ. Юу төлөө нөгөө одоо яг хил устай байдаг бүгдээрээ. Ингээд байгаа байхгүй юу? Маа нөгөө хүүхдүүд нөгөө сургуульд явддаг. Ингээд жоохнууд сургуульд явход нэг юм орчин нөхцөл хүмүүст өгөөд байгаа.
Ялангуяа одоо та хэд бол бүр гоё болцсон ингээд бид нар чинь юм. Юу гэхээр өөрингөө үзэл бодолтой байхыг ингээд шийдвэр гаргах чадвартай болохыг ингээд багасаа сургаад байгаа хөөхгүй цэцэрлэгтэй хас тэглэ тэ. Тэгээд тэр хүн чинь ингээд ямар ч мэдээлэл ирсэн. За ахын дүү 50 суучцаа. Айгу унжиж суучна. Ямар ч мэдээлэл ирсэн. Тэрийг ингээд өөрийнхөө рүү шүн тунгаах чадaltaа болдог. Тэгээ байр суурийг илэрхийлэх тийм чадвартай болгочих жоох байхгүй. А тэрний дараа хүн шалгах тухай бодож эхэлж байгаа. А түнс чи шалгаа гэдэгэд өөрингөө шийдвэр гаргадаггүй хүн бол хизээ шалгахгүй байхгүй. А тэр үнэн энэ үнэн одоо самжийн үнэн гэдэг нэг юм нийгмиг хамарсан нэг юм дүүлян болоод нэг хүний тухай асуулт гарангууд нөхдүүд гарч ирээ би тэрнээс ичээд идэх байхгүй. Гарч ирээд мана тэр тэх хүн биш би сайн мэднэ. Яаж мэдээд байгаа цуг амдриад байгаа юм уу яагаад гэдэг. Хүнийг эндорсмент тим гэдэг чинь яг энэ дээр байгаа хөхтэй. Би даасан шийдвэр гаргаа, би даасан шийдвэрийн хариуцлагыг хүлээгээд тэгээ тэрэндээ ингээд эзэн суухад явах тэр нэг юм чадвар шүү дээ, тэ. Тэрий чинь нэг багаас нь суулгах хэрэгтэй мэлээ л дээ. Одоо энэ манай шин нийгэмд болвол тэ. Тэрнээс биш. А тийм чадваргүй нөхдүүдэд бол хизээш Google-ийн тухай үзэхгүй, хоёрдугаар Google дээр ороод аль мэдээллийн их үүсвэр нь баталгаатай юм баталгаагүй угаас мэдэхгүй байна. Ялгаж тэрийг ялгаж чадахгүй юм тэ. Би бол бүр ингээд өөрөө итгэхгүй, өөрөө уншиж чадчих гэсэн итгэдэггүй юм а. Google руу ороод би чинь одоо Солонгост бас олон жил амьдарч тэнд сургууль соёлоо дуусгасан Naver гэж салгасан портал сайт дээр өгөхгүй. Тэр хоёр дээр зэрэг харьцуулаад 2-3 мэдээлэл их сулж хамгийн тэр яаж батлсан бэ гэхэл нөгөө Kobe Bryant-ийн осол болоход би шүн өглөө 4 бид 3 цагийн үед лөө босоод хамгийн түрүүнд пост тэр постыг харчингууд бүр гайхаад гүү ээлгүүдэй гэж бодоод тийм хуурамч юм бэл үү гэж одонготой Google руу ороод ингэсэн чинь 2-3 сайт дээр тавигдсан. Гэхдээ тэр нь тийм том медиа биш. Зүгээр жижиг тийм сайтууд дээр. Тэнгүүд нь солонгосын сайт руу ороод тэнгүүд нь NBA-ийнхаа нэг юм дагдаг тийм тэр мэдлүү ингэж ороод ингэнгүүт үнээр үнэн байна. Тэнгүүд нь тэрийг шөнийн 4 цагт постлсон чинь өглөө нь 7 цагийн үед лөө 8 цагт манай найз над руу залгадаг байхгүй. Шүмний юм уу гэж. Гэхдээ би харин ингэж шалгаад гисэн чинь ямар амар юм бэ? Тэн дээр сүүлд бас бид нар нэг найзуудын групп чатн дээр учрал нөгөө матер очтой дандигийн төжигчний өнгөрчлөө гэдэг яг л байгаа байхгүй. Тэр бол миний буруу байхгүй. Тэрийг нэхтааг байгаа байхгүй. Окей, нэг Монгол сайт дээр байсан байхгүй. Тэр нь гадны сайт руу орсон. Гадны сайт руу орсон чинь нэрэ 8 юм би тий. Дандитай холбоотой юм. Хиний хэлбэрт ороод байгаа юм би. Хутлаа мэдээл тараа мэдээл. Нэрэгээ дуусгах. Яаг дуусгах. Яаг дуусгах юм бэ? Хариуд агуулж явчих тий. Чамаа яг уучлаач гэдэг бай. Тэгсэн чинь ярилгүй юм тий. Би чинь ярилгүй юм. Тэгсэн чинь тэрийг Монгол сайт болохоор шууд шүсээ. Нэг ассистент нарилч нас орсон юм байна. Тэгсэн чинь тэрийг зөвхөн Монгол сайт авьж чад. Данди гоо. Данди гол дүр насурчлаа. Баах тийм үг өрөө авсан чинь коронавирус тий. Коронавигаар нөгөө ассистент нарилгч насурсан байсан юм байна тий. Яг үндэ та хэд ингээ сайхан Google руу ороо шалгаад бүгдийг шалгадтгу. А ер нь амжихгүй шүү дээ. Хэцүү шүү дээ. Яг үндэ. Шокд орсныг ба шалгах. Тий. Шокд орсныг. Хүн гүтгсэн юм шалгаж чадахгүй шүү дээ. Одоо бодох нь ийм байгаа зү тий. Одоо ингээ үнэн хотлыг бид нэр шалгахчих боломжтой болсон орчин цагт байгаад байна шүү. Тэгэхэд эсвэл одоо бас нэг 15 6 жилийн өмн чимүү тий. Зурагт үздэг байхад зурагтаар гарч байгаа юмыг л үнэн гэж боддог шүү дээ. Тий. Тэгтэл тэр үед яг юу гардаг байсан юм? Бидний толгойг яаж эргүүлдэг байсан гэдэг бид нар одоо ойлгож байгаа байхгүй тий. Харин тийм л байгаа байхгүй. Сайн инглиш нөө нэг улаан балт нөө нэг өндгөн толгой тэгээ кино нөө жижигхэн ах цогтой хоёр тэгсэн чинь тэр чинь зүгээр нэг киного киноныхаа хэсгээ киного явуулахын тулд гаргаж байгаа шүү бас нэг сошиал маркетинг тэгсэн чинь доотлын комментийн уншсан чинь оо цогтооч яасан хөгийн залуу вэ гэж яах шиг тий тэн шууд яана жижигэ жижигэ нэрэ хайрын сайхан залуу малуу гэж өндгөн толгой тэний хэсэг үүдэх байхгүй тий цогтой улаан балт ороод ахыгаа аврыа ингээд танд юу юм нэгээд ингээд хорт авчлаа сэргийлээ байх юм. Тимхүү ярьдаг байхгүй юу? Тэрийг нь тастаж тавиад гэсэн чил одоо самбо тэгээд нөгөө хэнийг ухаадахгүй юу? Шүү гэд. Тэгсэн чил манайхаа яг өөрсдөр ойлгоод ойлголтгоо хүмүүс дадаа нөгөө юм уул усны зургтай хүмүүс л. Йоо яг амар тий. Яг амар. Оо яс. Мөрдөр нэг. Би бол одоо жишээ Facebook дээр нөгөө ингээд одоо ер нь фильтрдэл яваад идэх байхгүй юу? Тэ эхлээ нөгөө мого сарлуу ингээд за мого аа тийм энэ зэрэг бүгдэл ингэсэн шүү дээ. Тэгээд эсвэл ингэ нөгөө нэг таньдаг хүн комент бичгээ гараад харагддсан шүү дээ. Нөгөө гарууд бүр амар комент баг бурца бараг би төрөвчтэй явж шууд таг болох.
Тэгээ боссоо шүү дээ. Сандаа байх чи би 8 жил төрөвчөд далд ил одоо би дискүн ажил төрлөө шүү. Миний Монгол, миний Монгол сайхан хөгжиж штэй. Гэхдээ яг нэг үе бодвол үнэхээр гоё болцсон байна. Ингүй л яах вэ? Таад ингээд ажил эргээ уулзалт болоод ингээд агуугаа гэрэмэрэгээ зурлацаад сүулт нь тэгээд мэйл хаяга хоорондоо мэдээлэл солилцохоор боллоо л доо. Тэгээл дуусаал тэгсэн чи за за окей окей мэйл чи хүлээ гэж урдас чи. За зүя чи пэсэр явуулчи. Гэвэл яах вэ? Пэсэр явуулчи гэвэл яах вэ? Яав та одоо пэс хаяга өгөөч. Пэс хаяга өгөөч. Гүүгөө юу юм зүгээр тэгдэг штэ би бүр тэнгууд бүр гүүгөө яагаад зүгээр тэр фэйсбүк хийлч болтгүй юм бэ гүүгөө тэр би бүр нэг сонин тэгэхэр бүр нэг амар үнлэнч онцдаг зү пэсэр явуулчи юу гэсэн ч үг юм бэ пяа гэдэг шиг ээ чисэн бас нөө габи наваагаас тэгэл ингэж хэлсэн штэ тийм штэ нөгөө мэдэж байгаа штэ ө тийм ARP тэгэл хэлээ зүгтэгч нөө рин гэдгийг үүлээ тэгэл гэсэн юм штэ Тэгж би одоо хэлэхээр яг дахиад нөгөөд хэлчих гээд байна. Хэлээ шүү дээ. Гэхдээ нэг талигач болсны нөө англиар хэлчихгүй юу? Тэгээ би жоохон буруу хэлчихгүй юу? Нөө нэг rap гэсэн. RIP гэж хэлчихгүй юу? Тэгш чи gap яг тэр хэсгийг тасдчихав фэйс тавиад бас нэг хэсэг юм болсон шүү дээ. Мохайтээ. Тэгээ юм уу маа гартууд бастуудад энэ тэргүүр юм уу болдог болсон сайхан л байд. Манмит бол би ч зүгээр жирийн юм юм чи. Охо. Айдо болгом. Тэр надад пим нүдээ уулда. Яага хамга ундаа гоохлоод тосгоч байна. Пи өөр ганцаар уудаг. Сайн байж байна. Хоёш тээ. Бүнэ бүнэ. Тэр нэг гэрэл гудамж яага болсон юм бэ? Ер нь би жоохон яг хийх үсэн шалтгаанаас ярьж хэлэх үү. За. Эсвэл болтол үйл тоо тээ. Таслахын таслан дээ за. А мэдээж баг хамт олон нараа хийсэн. Тэр чинь Азийн хитэ орны нэг юм шоуны гудамж гэх юм уу шөнийн гудамжаар яваал. Хизээ нэг Монгол улс нэг ийм гой гудамжтай болоо залуучууд нэг чөлөө цагаа өнгөрөх газартай болох юм бол жуулчд нь хизээ бас ингэж мөн Монголоорс ингээд зорчдөг юм гудамжтай болох юм бол гэж боддог байсан. Тэгээд өөрөө л хийнэ гэж юусыг бодож яваагүй. Тэгээд Монгол ирчээд л за ерөнхийдөө нэг ийм төрлийн гудамж хийх нь зүгээр юм байна. А гэрэл гудамжтай болох хэрэгтэй юм байна гэд. Тэгэхээр нөгөө бүргэр стейшнийг ажилладаг байсан би татварлаг ажилладаг. Тэрийг ажиллаж эхлээл 45 м квадрат талбай төрөөс ч гэсэн. Яг гудамжуу хараад би заавал нэг гудамжуу ямар нэгэн офстой болно даа гэж боддог байсан хүүхдэн зураг. Тэгж яа нэг жил ажиллаучаад энэ project launch хийжсэн офс руугааг 15 м квадрат офстой болоод юу их тодорхой байхгүй. Тэгэл ингээл стартап учраас юу ихэд хөдөлөл олоо олхойтой уулзаал яваал тийм ээ. Тэгээ явж явж байгаа би дахиад project launch гэсэн хэсгээр хэсгэрэлсэж аваад. Тэгээ тэрийг төрөөсж авч байгаа. Бас за одоо энд нэг Altai Mountain Runner тэгээд нэг карти бизнес хийдэг гэсэн. Тэр мэргэ хийгээд борлуулалт хийгээд ерөөхдөө дандаа ийм юу биш. Итгэх юм түгээмэл биш зүгээр яг л дүндөө шууд direct уулзтаар яна борлуулж авдаг гэдэг. Тэгээд барилгын металл оруулж ирдэг гэсэн. Тэгээд тэр том офс ийм гоё удамжинд одоо мөнгө олдох болох гэж болох хэвээр гээд тэгээ хөрөнгө оруулалттай project launch хийгээд тэгээ project launch хийж нээлт өдрөө гудамжуу гарч ирсэн. Яг нэг цонхтой очиж. Яг нэг удамжийг би заавал юм бол шөнийн гудамж болгоно даа гэж зовоод. Тэгээд өөж бас бодно шүү дээ. Одоо хэрэг төвчөөж жоон дуусчих. Би хараа хайрт очиж очиж шүү. Яг гол point. Гол point нь New York Times сондөр сэтгүүл чинь Монгол улсад Улаанбаатар хотын буйнд хад онсны буудлууд дээр гадны жуулчд буугаад өтөр төргөн прогондоо суугаад хөтөөхыг боддог гэсэн байхгүй юу? Тэгээ нийслэлд ямарч мөнгө төлдөггүй. 300-аас 400 мянган жуулч ирдэг. Тэгэхээр нийслэлд мөнгө төлөх хэрэгтэй юм ингээд тэд нар яаж үтээв үгээр яг энд шөнийн гудамж байх хэрэгтэй юм байна. Тэр хийх ёстой. Итлээс $1 өрнө. За хэзээ ч $1 өрөхгүй. 10-аас $50 өрнө. 400 мянган жуулч, 300 мянган жуулч $10 өрөхөд 3 сая доллар тий. Гэхмэчлэнгийн дээр оруусан мөнгө хангалттай авчихна. Тэгэхэд 80,000 ажлын байр бүрдүүлсэн байна, 50,000 ажилласан байна, 2,500,000 хүн оруусан байна, годомжийн соёл хөгжсөн байна, тийм ээ. Тэг хүмүүс цаг нь болоо гэсэн мөртлөө хийхгүй бол цаг нь болдохгүй байхгүй юу? Тэр яагаад болсон? Аа. Яагаад болсон? Тэгэл энэ ч дуустал шүү дээ. Чи юм сүртэх асуусан. Тийм үү? Боо надад амар таадаг ч байхгүй. Би болно гэж болохгүй шүү дээ. Тэ би бол болохгүй л бодсон шүү дээ яаж утсан. Тэр одоо одоосан боо юм ааш. Яагаад болсон гэж чаашгүй юу? Улаан бас ах. Тэр гудамж бол тэ анхны концепт нь мань үний хэлдгээр бол айгүй гоё байсан шүү дээ. Тэгэхээр айгүй гоё байсан. За мэдээж тэр олон хүмээр үйлчлүүлсэн олон ажлын байр юу гэдэг тэр бүхэн бол сайн тал нь.
А гэхдээ тэрний чинь бас нэг эсрэг талд нь юм болгоно нөгөө хоёр талтай шүү дээ. Эсрэг талд нь яасан бэ гэсэн чинь зүгээр би бол нэг харсан. Гэхдээ энэ шүүмжилж байгаа юм биш шүү. Зүгээр тийм харсан юм аа л нөгөө 10 жилийн хүүхдүүд, жоохон хүүхдүүд пи ууцсан, согтуу. Тэгээд тэр нөгөө яг тэр гудамжинд болохоор зарахгүй байгаа байхгүй нөгөө нөхдүүд те. Тийм, мань нөхдүүд тэнгууд энэ тентхийн дэлгүүр хараа байдгийн таньдаг аха ихчээ дээр очиж байгаа нэг пими үүрж авчираад тэр гудамжаар ингээд гоё ингэж явж ангуутай артлын орчинд нь очиж гусаад а бийч тийм байсан л да. Гэхдээ тэр бүр ингээд бүр айгүй их одоо те нэг хоёр биш нилэн хит болчингууд тэр чинь өөрөө жоохон бас буруу басан. Тэрийг гэхдээ манайх өөртөө зохицуулт хийх хэрэгтэй байсан. Тийм үнэхээр гоё байсан. Үнэхээр супер байсан шүү дээ яахгүй. За чиний үзүү те. Юу эхлээд хийх хэрэгтэй. Хоёрдугаарт ямар ч юм эхлээд хийгдээ явах заавал алдаа гарна. Тэр нэг юм эргээ цохигдох цохилтыг нь даагаад ард нь гараа явуулсааш явах хэрэгтэй байхгүй. Би бол тэрийг явуулах хэрэгтэй байсан л гэж боддог. Одоо явуулах хэрэгтэй байхгүй яа. Сайд тийм нүүн дэвсдэг. Цэцэрлэг зүрэл бас нэг юм бэ нэг. Гэвгүй тийм нүүс юм биш те. Юу эсвэл гэрэл гудамж бол гэрэл гудамж тэндэл байхгүй да. Юу энэ төслийн нэр байхгүй юу? Гэрэл гудамж гэж юм. Би ч угаасаа урд нь ядгараа ядртай. Оо тийм. Тэр хүний амьдрал дүндөө олон юм тохиолдог. Агүй энэ. Тэгээ доктор нэг доктор нэг болчих юм агүй шүү дээ. Төслийн дээр нь явсаар хагаад нэг юм гэрэл гудамжтай юм гэрэл их ёстой мостой гэдэг аюугаа гэрэлтүүлээгээд төслийн дээр нь явсаар хагаад тийм болцсон. Уулын каракорам гэж өгчихсэн бохоггүй. Тэнгүүд жууч тэрэнгүү тийм гоё Чингисийн гоё юм баатруудын морь зортой баримл хэлтэртэй нэр Чингисийн хөшөөг тавиад хаалан болно гэж аюугаа тийм дүнсэл юм явуусан байх гэж бодож исэн бохоггүй. Яаж ч уудснаа ч юу гэдэг бизнес талаасаас ч ихсэн үг нь явах ёстой л бохог. Ямар ч тий, ямар ч санаа байна шүү дээ тий. Ямар ч гоё санаа арталтаа заавал нэг юм эдийн засгийн ашиг сонирхолтой байж явж байгаа шүү дээ. Ашиг сонирхол гэдэг нь юм муухай утгаараа манай хойлгогдоод байгаа шүү. Юу бизнесийн бэкап та тий. Ямар ч юм тэгжээж явна шүү дээ тий. Тий. Одоо чи тийм гоё юмыг хийгээд үдцсэн тийм үү? Сайн талын чарцсан, муу талын чарцсан ямар нөлөөлөл орж ирдэг тий. Тэр бүх юмыг үдцсэн юм чи одоо чи дахиад хоёр дахь гэрэлт гудамжийг хийх хийж болохгүй гэсэн бол байхгүй шүү дээ. Шопи стрит хий гэсэн бодлоо. Тэгээд Улаанбаатар руу шорог болгох гэсэн аюул том зорилттой байсан тоо. Оо, ямар гоё юм бэ. Шорог болгох гэж аймаар тусалж болох юм байвал би нэрээ бүх юмараа яг наад чиний энэ хоёр айтем дээр ч юм уу бүх юмараа тусалж чаддаа шүү. Сэтгэл байна, зүтгэл байна, тэ? Хоё шүү. Нас залуу. Одоо Улаанбаатар усны хомсолтой болж эхэлж байгаа. 10 жил, 20 жил гэсэн бол 10 жил, 5 жил болж эхэлж байгаа. Тэгээд энэ бол амар хэцүү зүйл. Тэгэхээр усаа яаж хэмнэх үү гэж явах ёроо шорог болох юм бол миний бодлоо шүү дээ. Би гудамжийг аимсан цэвэрлүүлдэг гэсэн бохоо байга энэ гудамж цэвэрхэн байх хэвээр. Энд хүмүүс ганга усч ирэн цахаа усч ирэн тэгэхэд шорог байх хэвээр гэж. Яг нөгөө бид чинь манай компаниас бүх одоо тэр нөө дотогчл цагдаа гудамжийг үйлчлэх бүгднгийн цайл одоо ингээд хөлсийн цалингийн өгдөг гэрлний мөнгө тогны мөнгө бүгдийг бид төшөдөг өөрөө төшөдөг гэсэн бохоо. Тэгээд ингээд бүгднгээс хэрлийнхэн зарлын аваад менежмент хийдэг гэсэн бохоо. Тэгээд хаана ямар хоол байрлах уу яах уу ямар арга хэмжээ хийзээ энэ лоох болох уу гэдэгээр нойргүй бүрд 2 жил ажилласан. Тэгээ миний шинэ авсан гутлын уул ингээд доот нь хоёлоо цорцсон байсан. Амс гарцсан. Тэгээд үнэхээр хэцүү байсан. Үнэхээр хэцүү байсан. Тэгээд шорог болох юм бол нэгдүгээр халтад өчн багсна. Ус хэмлэлтэй болно. Машин угаалга багасч эхэлнэ. Усны зарцуулалт хянагдана. Хувцс одоо шороо болох нь одоо багасна тийм ээ. За тэгээд энэ хотын одоо энэ олон мөнгө төсөв зарцуулж хийж байгаа ажлуудын одоо энэ бүтээн байгуулалт илэгт хорол багасч эхэлнэ. За тэгээд хот нь илүү өнгөтэй болно тийм ээ. Амар олон ач холбогдолтой. Тэр одоо ингээд баас чи суурч орж ирж байгаа энэ хот орж байгаа шороо чинь хаврын хавсарх шороо гэдэг зүйл чинь байхгүй болохгүй. Тэгээд тэнгуүтэй энэ бүх төвд байгаа энэ одоо моднуудыг мод байх ёстой. Гэхдээ заавал шороотой байхгүй байхгүй. Дөрөв үйлдэл бол энэ тохиромжгүй. Ямар ч харууны одоо юу одоо хар ухаанаар бол одоо ингээд Нью-Йорк ч юм бол Cemetery Jungle гэж ярдэж тээ. Түгэл Central Park байх ёстой. Түл яг хоттой ингээд урд хойдолтой дунд нь ийм том газар байгаад энийгээ зүгээр Central Park болгох ёстой байхгүй. Энэ шинэл гол фокус өгөөд. Яг нэг учраа олог өөрөө олог учраа амар олон юм завсалцсан шүү дээ ингээд. Тэгвэл маар төрийн бодлого өөр ингээд учраа олог болохоор ингээд айгүй олон юм завсалцаад ерөөсөө нэг нэг ингээд ерөөсөө нэг нэгэн дээр фокус чадахгүй байгаа байхгүй юу? Тэр ерөөсөө за ерөөсөө центр парк л уурлаад байх үү? Бид ингээд энэ нэрс мөр байгаа байхгүй юу? Гэхдээ нэрс мөр байгаа байхгүй тэгээд бид нар чинь зундаа ингээд зүгээр нэг гүүх биш энэ центр парк гэж одоо хийх гэдэг сэтгэл хөдлөл дээр бид нар энэ өвсөн дээр модныхон доо пикник хийж сумаар шүү дээ бас. Яг тийм суугаад. Манайха яг ингэж шүү дээ. Үгүй ээ. Үгүй ээ. Эргүүл хараад. Гэхдээ юу юм бэ штэ? Цэвэрхэн ингэсэн чи яах юм бэ? Юу юм бэ? Яах юм? Юу нь бол тийм шүү. Үгүй цагдаа нэхэ наад байж. Жишээ нь одоо хам мөрний эргээр бол тийш бүр юм яг пикник арай те. Бүр махан барьдаг арай те. Зүгээр суудаг
Тэгээ нөгөө дуудлагын хоолнуудаа авчираад ингээ хүлээж авдаг чигнүүдтэй тий. Тэгээ тэндээ уугаад наргаад цингээд ингээ сууж идэв. Гэхдээ чи одоо залуу хүн байна. Энийг бодож төлөөс аюу гоё гоё том ямар гоё том төс төдөө тий. Одоо ингээ манай залуучуудын нэг гоё юм юм би ингээ сууж тий. Гэхдээ тий чи тий. Одоо бидний үеийн залуучуудын нэг гоё юм тий. За за sorry sorry. За тийм ээ. Надаа айгу сонирхолтой байдаг байхгүй яа гэх хэрэг ингээ чаараа. Яагаад би ингээд ахын эрдэнэтиг сонирхоод ирсэн бэ гэж ингэж байгаа юм. Тэнд чинь газар тариал ингээд бүс нутг гэдэг байхгүй. Тэгээ яа газар тариал ингээд бүс нутг гэсэн чинь Улаанбаатараас 15 хоногийн өмнө хавар болдог. Улаанбаатараас 15 хоногийн дараа намар болдог. Бүтэн сар гараад ирч байгаа биз. Мангар дулаахан үйлрэлттэй байхгүй. Тэгээ айгүй хурдан хавар намар болно заая. Нэг хоёрдугаар тэнд чинь нөгөө хойноос орж ирж байгаа том интернетийн кабель биш үү тий. Тэрний олон ус нэг Азийн задрагаан байд юм байна л. Тэгээ чиний яриад байгаа нэг хотын нэг смарт сити нэг чинь дид үтсэн тэнд байгаа даа. Хотын Люксембург юм биш үү? Тэ яг зөв. Тэгээ хаабн уухгүй хаабн тий. Тэгээ нэг IT дата төв тэнд баригдаад байгаа юм шүү дээ дарханд. Тэр чинь самсргүй үйлдэл биш үү? Яг задрагаан тэнд байдаг, хаабн тэнд байдаг. Тэнд бариад. Тэгээ нарны панел хийцсэн. Тэгээд тойроод хөдөө аж ахуйн салбар айгүй хөгжцсэн. Юу байдаг вэ гэхээр тийч чинь нөгөө юу байгаа даа. Хамгийн их ажлын байр бий болгодог салбар байна шүү дээ тий. Тэр байгаад байгаа тий. Тэ хоёр ингээ хоёр гинлүүгээ хараад энийгээд их юм хоош тариа тариа мэдв. Ах наа төрөөс хойш ингээ амар хийгээд байгаа байхгүй. Би тэгээд байна шүү дээ. Би найзууд чинь дагсан шүү дээ. Би ингээ гоо би ахыг хийвэл хий. Би зүгээр төлөөлж ярьж байгаа шүү дээ. Чи ахыг авалтаа. Та намайг ингээ амар шууд цохол ингээ хийгээд би таны гачин болгоё шүү. Аа тий. Би чи нэрээ за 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 би харин таних ингээд амар ойлгоод суугаад байгаа байхгүй аа тийм бай тийм бай дархнаа одоо алиг ус яах юм гэр тодомсоо дархнаас эрдэнтеэс өмнө гоо сайн шанд тэгээд бүгднгээс нэрсэн тэгээд бүх зүгүүдээс ирж ирсэн дааш төсөн өрөөс өрөхгүй ямарч боломжгүй байгаа юм чинь гол дээр зүгээр гэрэл гэж хараадсан байхгүй Тэгэхээр дахин нэг чи өөрөө менежмент зүгхгүй юм. Дахин нэг зүг. Би гэрэл байсан. Зүгээр л гэрэл гэж хараад байгаа. Төв амьдас хийцэн. Өмнө говьт. Өмнө говьт хийцэн. Өмнө говьын шинжлэх ухааны байгуулсан чинь. Энийг одоо энэ гэрэлт гудамж гэдэг энэ чи чиний өөрийн прожект юм ба штэ. Энийг нөгөө оюуны өмчийн газар патентжуулаад болохгүй гэж байна. Болохгүй. Энэ чи олон ус угаасаа патент болохгүй зүйл. А бараа тэмдэгтэй патент л юм биш үү? Эсвэргээр нь тэр нөхдүүдэд одоо дүүрэг хүсэж байгаа дүүрэг ч юм уу тэр хотуудад очиод өөрийн туршлагаараа сургалт явуулж болтгоо та нар өөрсдөө хий. Өөрсдөө төсөндөө тааруулаад ингэж хий. А бид нар бол ийм төсвөр нийтлэл хотын энэ ийм хэмжээтэй годамжинд ийм хүнийг хамарсан ийм прожект хийсэн юм а. За энийг та нар дүүрэг дээр эсвэл энэ хот дээр жижигсгээд яг өөрсдөө таардаг та нар хэдий төсөөлж чадхын тэрүүгээрээ хий. Турш. Тийм. Айгуу сони юм бэлээ ингэхгүй юу? Одоо нэг юм шаардлага байна шүү дээ тийм олон нийтээс гарч ахсан юм лээ. Аль болох олон хүнийг дэмжиж эхлэхээр тухайн тэр засаг захиргаач айдаг байхгүй. Тэгээ яасан гэхээр бид нар би бол жишээ наадхан дээр ямар санал тавьмаар байна гэхээр чи наад концепц яах юм бол хоёулаа ажиллаад мөн үү. Дахин эрдэнтийнхэнд ингээд хөгжүүлж өгөөд аач презентац тавиад залуучуудад таниулээ олон хүн шаардаад эхэлж байгаа. Тэгсэн чинь Ванкуверт нэг юм болдог байхгүй. Нэг юм ногоон намаас гаргасан санаачлах байхгүй жижиг гэн намш ногоон намч үгүй жижиг гэн ногоон. Тэгээ тэнчнээс нэг ямар санаачлах гаргасан бэхээр хотын ногоон байгууламжийг нэмье гэдэг ийм хүсэлтийг тэр нам тавиад иргэдэн дэмжиж гар хүсэл цуглуулсан чинь хотон тоотгүй. Тэгсэн чинь нөгөө гарууд айгүй ухаантай юм яаж хийсэн гэж жижигхэн ийм ногоон гэрлүүд айлуудад тарааж өгөө заяа. Тэгэд шүн ингээд байна шүү дээ. Айл болгоны балконоор ингээд битүү ингээд хотн ингээд ном ногоон жижигхэн ийм жижигхэн гэрлүүд. Магаар хямтус төч нэг 50 төгрөг орчим л орсон баг. Жижиглэхний гэрлүүд. Жижиглэхний гэрл шиг гэрл заяа. Тэг ингээд айлуудаар тэр хөдөлгөөнийг дэмжиж байгаа хүмүүс ба шүү дээ. Бүгдээ аваад ингээ балкон дээр тавьчихаг байхгүй. Тэгээ яасан ингээ сарын дараа төсөв зөвшөөрсөн шүү дээ. Энд чинь наад ажиллаа хий гэвэл ингээд нөгөө дарамттай үзэлцээд байх шүү. Зүгээр олон түмэн түгэх хэрэгтэй байхгүй. Тэгээ залуучууд хилээд нөлөөл энэ блог руу тгээд гоё хийх байхгүй. Болон тэгээ орох байхгүй. Сквадр төргийн гимт хэргийг одоо дээд нь 6 5 6% буурж исэн байна. Гэрэл гудамж хийснээр 60% буурсан шүү дээ. Тэгээ шүү. Дандаа харахгүй болонд оч бибиний халаад байсан. Цуглуулж агаад нэг хяналтанд оруулах чаар аюу гэрэлтэй газар мөч өөрийг гоё авч явдгийн байна. Тэ гарангуй цагтаа байгаад тийм байна. Амар ичмгийн хүмүүс шүү дээ. Ер нь амар. Юу ингэж сууж байгаа бууз энэ тавчаа тавчих юм бол нэг үлдэн би зүгээр баталгаатай хэлдэг. Ганцхан үлдэн. Тэгээд ингэ хараач. Үгүйсэл тийм энэ ч Монгол хүний сэтгэхгүй байна шүү дээ. Би ингэж энэ хотын соёл гэдэг энэ нэг үг өгдөн шүү дээ. Би энд нэг тийм жоохон дургуй санагддаг тийш надаа. Энэ нөгөө ямар нэг юм ингэж хөгжүүлээ чирээд явъя гэх юм бол өөрөө
нөгөө тухайн ойлголт чи өөрөө бусдыг ялгахсан байж болохгүй байхгүй инклюзив буюу одоо бүгдийг оруулчих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хотын соёл гэхэр нөгөө талд нь ямар соёл сонсогдож байна? Хөдөөний соёл. Сонсогдож байна. Ахуй соёл. Аа. Нүүлэлтийн соёл мөн үү? Ингээ сонь сонь ингээ ялгаад ингээ хуваагаад байгаа биз? Хоёр тийш нь хуваагаад байгаа биз? 37 дугаар тооч үндсэн болоод наад одоо хотын захийн хотын Төвийнхэн аамд яг тэр ихгүй ялгар л үүсгээд байгаа байхгүй. Тэгэхээр а тэгээ би бол юу гэж бодоод байдгүй гэхээр хамтаар амьдрах соёл гэж бодоод байдаг байхгүй. Тэгээ би энэнтэй холбоотой нэг өөрийнхөө пэйж дээр хамтаар амьдрах соёл гэдэг нэг юм блог нэг видео блог хийд юм л та би өөрийнхөө пэйж дээр онгорын дамжин юм гэдэг нэг пэйж үү. Тэгээ тэнд дээр менторс гэдэг найзуудтайгаа яриад манай найзууд нэг юм дандаа баруун төгсцгөөцсөн. Жохон Ахмад тайдээс тэгтээ бол ойрхон хэдүүл нэг үн шүү дээ тий. Тэгээд би бол эдгэртэй нэг байл. Таныг бол нэг сайн ойлгохгүй болчихсон юм шиг. Бидний тэгээд хоорондоо ярьсан юм яасан бэ гэхээр ерөөсөө дементорс гэж нэг юм цуурал үүсгээд тэг яг энэ чиний яриад байгаа энэ нэг юм олонд нөлөөлөх залуучуудад нөлөөлөх үеийнхэндээ нөлөөлөх толгоонд нь жоохон бодох юм өгье гэд яриад эхэлсэн баг. Тэг чи тэр тиймэрхүү юм ингээд олонд л хүргмээр юм л. Залуучууд ингээд шахаад эхлүүлдэг надад хийш. Төрөө нөгөө нэг юу гэж ярьж ирсэн шүү дээ. Тий. Нөгөө нэг Central Park ярьж ирсэн шүү дээ. Central Park гэлтгсэн чинь оо тэгэл тийч уугаал л шүү дээ. Гэлтгэж явах. Тэнгүүд. Гүүг харин нэг ийм зүгээр гоё уудаг болсон шүү. Гүүг харин тий яг надхаж ил ярих гэж шүү дээ. Гоё уудаг болсон шүү. Жишээлбэл яг тэнд чинь би очиод ингэжсэн аахгүй юу? Юун дээр? Central Park дээр Нью-Йоркийн. Тэгээ ингээ уужангууд ингээд найзуудтайгаа очиод ууна. Тэгээ тэнгууд тэр чинь нэг орой 9 олонгууд ус бүгд ингээ явчихдээ юм эндээс. Орой 9 олонгууд тэнд ирсэн нэг ч хүн байхгүй. Тэнгүүд яг нөгөө монголчууд чинь нөгөө нэг маха за нэг тий за тий баг тий тэгээ ингээд нөгөө нэг шорлогоо хийн боодгоо хийн тэгээ нөгөө нэг ньорк туу тий шууд гал асаагаад хийн штэ шууд хийн мичиган нуурын ирэг дээр хийн аална гэж яахгүй юу аа гуг гуг шууд тэнд хийн тийм үү тэнд хийн үгүй харин хийн ээ би хийчихсэн Асуудал байхгүй. Хин ч юу байхгүй. Галаад үдээ шууд ингэ шууд юугаа хийн тэнд чинь. Тэгээ яг гол нь яг манайханд үлдчихэж байгаа юм л та. Бусд нь бол ингэ яваад өгчихөж байгаа юм. Тэгээд яг монголчууд сайхан ууж идэл тинэ ингэ л байжлаа. Хөөн. За байж гараа гээл байжлаа. За тэг нэг тиймэрхүү юм гарна. Гэхдээ тэрнээс би нөө нэг юуг анзаарсан гэхлээр зүгээр хийгээд үзэх хэрэгтэй юм байна. Одоо яг чиний ярьж байгаа чинь зөв. А тэнгууд тэрийг чи одоо чи хийхгүй бодвол за эн чинь ингэх систем байх шүү. Бидний би тэнд явж байхдаа ингэж ийсэн шүү гэх чинь бодож байгаа ч гэсэндээ яг дундаа ороод ирэхийн хэрэгжээд за олон нийтэд тархна гэдэг нь амар чухал байхгүй тийм. Одоо ингэж өнгөд магадгүй тусгүй гэж болно. Хашаагаараа заглаад тэр нөгөө нэг бүх отгуудын байгууллагад өчсөх байхгүй гал түлдэг. Санлуудтай. Тэгэл такс аваад тэнд нь цэвэрлэгч наач гутаа торогдөг. За мэ цэрхүү уусгаараа гээд. Тий. Бүх газар байж. Тэгэл тэр чигээр ингээд бүр ингээд яадаг. Тэгэл зүв байгаараа гээд түнгүүд нэг нэг юмгээд лайнууд дээр ингээд цайлан суучдаг. Тий? Асууд гарахгүй кино үзэж идэг. Тийм байх юм бол асуудал байхгүй. Ороход яг үгүй нэг отхийг авъя гэхэд нэг 20 сая төгрөг тушаах гэдэг. Дундаа тий? 20 сая зүгээр л өөртөө модо авч удаа үүл нь мод зарж идэг. Яг гоё төвчэн дотор тий? Бүх юм билээ. Тэгэл хогны тоормор. Мангар том хогийн пүнх л авал амар амархан шүү дээ. Одоо энэ хотын байхгүй нэг үнд бол. Хотын нөгөө нэг хайрны карьер гэдэг энэ одоо туулын энэ доод хэсгийг бүр сэнд чи айдсан шүү дээ. Тэнд би ингээд хиймэл нуур байгуулад одоо ертөнцийн зүгээр хойтолт нь бол ийм юу резорт а урт талд нь бол зөвхөн кемп эриа гэд 5000 төгрөгөөр тэнд машина парклах газар тавьчаал тэндээ байна. Нуурандаа загас хийчихэдэг, загсаа барьдаг ариатай. Би өөрөө нэг юм wakeboard-ор голгодог байхгүй юу? Усны мотоциклийн араас ингээд зүгтэл тэ. Тэгээд wakeboard ариатай, шилдэг ариатай ийм юм байгаад энэ нийслэл хотоос хийдэг юм аа. Би өөрөө хий гэж миний мөрөөдөл байхгүй юу? Wakeboard-ор голгодог, загсаа барьдаг. Бүгдээрээ ингээд зэрэгцээ нэг автог амьдрч болдгийм ба гэдэг нэг ойлголчмор юм л дээ энэ хүмүүс. Гэл уламжийг хийж яхад яг тэр нөө дээлийн ууланд тавирдаг тосоолыг хаачаа би энийг юу гэсэн гэлбэртэ үүсэх нэг юм барьчээ. Энэ тосоол дэрн. Тэр хөлний массаж, биений массаж бүхэн байж байгаа. Хоол моол бууж ичээ тэндээс яхан чилэр цууж байгаа. Гомин гойчээ, сквот, хөлний массажд орчоод ажлын байр бүрдэж байгаа. Тэгвэл туул голын хажуугар байж байгаа дээр би шууд замаас хулаад туул голын бурсын дээгүр ингээд тавцсан явж байгаа юм байна. Тийм шүү. Тэгээд ингээд хүмүүс
Ингээд зоогоод яа ингээд тэр чи яхам мөрний хэрэг болж болохгүй. Тэгээд тойроод үүсгэний газартай тэр төмөр тавцсан зогсоолтойгоо тэгээд тэндээ сагсын чийд мэд бүхэн байх бүрэн боломжтой байхгүй. Бурсан авахгүй. Бурсан дээгүүрээ хат явуулахгүй. Нөөлтөд холбочих хэрэгтэй байхгүй гэдэг. Тэгэл амар том талбай. Шорт лайн хийгээл тэг. Тий, тэгээд сэтхэн юутай годоо гол урсч идэг. Бүрэн боломжтой байхгүй бол. За наад гэж хийе. Тэг, би бол хичлээ шүү. Тэгвэл хийгэр хүмүүс аа. Амар зүгээр жоохон дургуун үрж ярддаг юм хурд боддог юм ярьчих. Тэр ихтэй юу гэхээр заахаа. Зарим нэг хүмүүсийн хувьд бол зөв юу яж маадгүй. Ми буруу ярьж маадгүй л дээ. Гэтэ одоо тэр нөгөө нэг АСМ гэж байгаа штэ. АСМ-ийн хойдолт нэг гольфийн талбай байгаа. За тэр айгүй гоё исэн амар сайн өндөр дээд зэрэглэлийн ямар ч хүн ирээд тоглосон ингээ бүх стандартыг хангахаар амар том талбай байгаа хөөхгүй. Тэрэнд ямар их мөнгө зарсныг би очиод нэвтрүүлэг хийж явахдаа харж байсан байхгүй. Энэ ямар ийм ингэж их мөнгө зарж гэсэн чинь тэнд тоглож байгаа хүмүүс нь хэн байна гэж. Одоо ерөөсөө за нэг Монголын бүх нийт хүн амыг 100 хав гэж авчих юм бол нэг хүн өрхөө. Маш баг хүн очиж үйлчлүүлж байгаа. Гэтэл тэр их хөрөнгөөр яагаад энэ баян хүмүүс зориулж ийм юм хийсэн бэ гэж би тэр үед бодож байсан байхгүй. Тэгээ яг хуу зүгээр би бол тэрний амар дургуун урж исэн. Энэ баян хүмүүс дээгүүрээ яагаад энийг ингэж өөртөө зориулж энэ амар ашиглалтын өндөр талбайтай газрыг ийм их өндөр хөрөнгөлтөөр ингэж хийж байгаа юм бэ? Эний оронд өөр юм хийж болоогүй юм багтаа гэж би дотроо бодож байсан байхгүй. Та яа юу гэж бодож байна дээ? Очиж үзсэн дээгүүрээ ярьж бариад хийсэн чинь биш л байна. Эсрэг талд нь бүр яг нүг ардууд зориулсан газар байгаад байгаа байхгүй яг туулгал. Түл гарч айгүй олон хэсэгтэй байгаа шүү дээ гэдэг. Хэсэг хэсэг байгаа байхгүй хэсэг хэсэг. Нэг компани төгчлөө. Тэгэл болох шүү дээ. Нэг компани дэгэл тэгэл хам бүрэн чирээд яг тийм байхгүй айгүй олох шүү дээ. Тэгэл тус тустай ингэ тавигдсан. Туслыг менежмент хийж идэг. Зундаа ингэ задгаа ингэ тухай басын масинтай, загсын хэлбаатай, пикник хийх газартай, СУ-н тэн дээр ингэ байж идэг. Хацтай бөөнөр ингэ сарвчтай те. Жижиг тайц байстай те. Нэг компани төхөн бол амар гоо явж байгаа. Их хэн өсөх шүү дээ байхгүй юу? Амар гоо шүү дээ. Одоо санд авч байгаа шүү. Ашаард төч. Гэр бүл жижиг хамгийн дүр хаваа санал тавьчихсан. Тэгээ бид нар очиж уулзаад тэр цаатлын оргил Улаанбаатар сувлийн цаатлын гол иргийг бид нар ийм саад болгоод тэгээд хавтамжуулаад тэндээ хоолны бүтүүд гаргаж өгөө. Тэгэх юм бол тэр авиалууд оройн хойшоо гараа салхилчих юм байна. Тэгэд тэгсэн чинь за хүн дүүл гол руу надаа өгчүүл чи яах юм гэнаа гэсэн. Тэгээ би үгүй цагдаа магдаа бүх юмээ сайн хаалт дүүл хийгээд өчлөхтэй. Тэгээд тэнд айгүй бол айсмаар бүрдчихэв. Нөгөө талаараа энэ бүх тул голын энэ айс авуутын бүгдийн хувийн компанид өчөх хэрэгтэй. Өөрөө төмөрлөж инж та. Нэг хөрөнгө олохгүй шээ нэг компанид бол тий. Ингээл хийж өгөөл тэндээ гой худалдаа игээл төрөөсөө төлчих шээ. Хөкөө сэдвэр явж байгаа бүр амар амар юм яриа. Амар яах вэ? Тэгчгэл байлгүй. Яг монголч юу яах вэ? Тэгчгэл байх гэж би бодож байна. Ийм юм байт. Тий. Тэгээ сэтгэл юм бэлээ. Одоо тухайн үед би бол баярлж байгаа тэр яг нийслэлийн өдөрлгүүлэлтээ маш их баярлж байгаа тэр амар олон ажилласан шүү та нар бүр тэр жойл шүү үнэхээр тэр хүмүүст бол үнэхээр баярлж байгаа амар төлсөн тэр үед баярлж шүү харуулч чадсан те ямарцсан бодох юм гэдэг гол юм бол энэ хүмүүс чинь биш те тэг юм соёл тэг нэг амьюзмент гэсэн юм биш те одоо англиар амьюзмент монголч юудын нэг юм цагаа аштахаа өнгөрөөчхөр газар хэрэгтэй байхгүй те тэрийг нь байлгахгүй болохгүй байхгүй болохоор нөгөө нэг юу гэдэгч майнес нэг хотын Улаанбаатар хотын голомжиг нэг дууд штэ тэгэл орол арх ууш дүүр яах одоо нөгөө фитнес хаагаад нөгөө уушин газрууд ча хаагдаад ингээд ахуй архитект бүр замраага алдчих ин гэж штэ бүр илүү тийм 20 төсөм аймаг хүсдэг аа тийм нөгөө нэг 12-оос юм хаадаг бах чин тэгэл ер нь бол штэ мансуурах чин биологийн оо амьд амьтны хэрэгцээ байхгүй нохо чон хүртэл өвс идээд мансуурдаг. Тэгээ бид нар чи биологи амьтны талаас харуул тэр мансуурах хэрэгцээ нь байдаг. А багхгүй бол тэр сэтгэл зүйн нөгөө нэг дилемма нь үүсчдэг тийм. Тэгэхээр бид энийг чинь ингээд соёлтой хэрэглээд сурах энэ боломжийг олгоод үзүүлээд тэгээд оролцуулдаг байх хэрэгтэй байхгүй. Тэний загварыг нь үзүүлээд явж исэн нь сайн байна гэдэг мундаг байна. Чи нөө задгаа тавьчихвал хүмүүсийн хэтрүүлж байгаа багсаж байгаа. Гүр дуусахгүй л дээ. Чи дахиад өшөө зөндөө го юм хийх юм бэ? Гэхдээ юу яа, хоёлаа бүр яа гэхүү. Сайн танилцсан тий. Тэгээ яг тулж ярмаар юм байна. Шопи стритик бүр ийм айд байгаа. Амар амсаа. 90 оны үед чи санаж байгаа нго арх чөлөөч. Арх чөлөөрөл тий штэ. Бүгдийг арх дорч өгч байгаа. Ямар хэнт юм хүмүүс багчаа. Гүй одоо сүүлийн үед чи нго би нго хамгийн би хийхгүй байла. Нэр уудгүй. Нэр уудгүй. Уудгүй. Тэр үед чи нөгөө цагаан сараар амар их шогтон уу яддаг байсан таны санаж байна уу? Цагаан сараар маш монголчууд самардаг байсан шүү дээ. Тэгж чи одоо сүүлийн хэдэн жил
цагаан санаа чи битий шоуд дараа. Юу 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 аюу. За би би болцоо. Би дараа яаж дараа. Аа дэж шидэж мэдээдсэн чи нөөч яаж амгалах вэ? Удаа дөрөдөө орохгүй шүү дээ. Яаж вэ? Эвэл чи жаа гадрын бас бодчих штеп кремерийн те бас явахгүй л штеп. За чи штеп болоог юм ба. За за. Йоо татчихлаа шээ. За за явуулчихгаа шээ. Миний хувьд бол юу гэдгийг за мэдээч муу байгаа нь байгаа л бахал та. Гэхдээ бол нийслэл бол айгүй гоё байна. Айгүй гоё хөгжиж чинь. Тийм. Өдөр ирэх тусмал гоё гоё байшин тий гоё гоё гудамж гарч ирээд айгүй тийм үнэхээр таалагдчих чинь. А эн чинь ингээд хөгжөөл явна шүү дээ. Тийм шүү дээ. Монгол улсын орчин үеийн замын хөгжил гэсэн чинь 2002 оноос эхэлсэн юм биш үү? Тэр хүртэл бүр бүгд зогсчихсон нойл болчихсон байсан. Хувийн хөгжил гэдэг юм бас их чухал байх шүү. Тэгээ гол нь бас нийтж. Энийг хүндэлдэг, хайрладаг байх хэрэгтэй. Бидний үеийн сайхан залуучууд нэг айтахан амьдэрчих те. Тэгэл одоо манай залуучууд айгүй гоё болцсон байна. Дээхэн дээр нэг хитэн 7-ны өмнөд бид нар санжаа бид нар найзууд бүгдээрээ гараад нэг 10 хүн залуучууд бас нэг салхинд гараад нэг шорлог хийгээд бодог хийгээд идэгээд бид нар хамт явахгүй юу? Тэгээ би эдрий чи ингээд харж байгаа ер нь нэг надаас нэг хэд дүү залуучууд ингээд оо тий би ихтэй энэ дүн залуучуудаа тий оо өнөө өнөө би энэ дөрөв билүү тав дээр төгсөлтийнхээ учраас тий тэгсэн чинь манай хэд ингээд би бол уухгүй тэгэл бид чинь юм яриад ерөнхийдөө ингээд сууж байгаа юм тэгэд нэг юм 18 литр ч үлээ нэг пив тий юм шууд өөрөөс юм гойж үрийн болгочтдаг нэг тийм пив авчихсан тэгээ бид нар өглөөнөөс хойш орой бараг 10-11 хүртэл сууж байгаа байхгүй тэгсэн чинь нөгөө пив бараагүй Би тэгээ эдэр чинь би ч нөгөө өөрийнхөө эштэлэр ой жагны магрыга явуулах юм уу ээ гээд ингээд хэдэг шидэ чинь ингээд оо юма яриа лээ залуучууд мань өөрсдөө тийм гоё болцсон байхгүй би одоо чинь нэг олон ах биш ч гэсэн би бол айзуудтайгаа ингээддэг бахта лагер арах юм бол очиж явахдаа тасаж очдөг гэсэн худалч худлаа ярихгүй тий судлаа гаруулж штэ бид нэр дэлхийн бид нэр одоо за хамгийн их харих уудаг хүмүүс гэж байгаа бох тийм үү За хамгийн их мах иддэг хүмүүс гэж байгаа. Тэгээ яг судалгаа харуул бид нар чинь эхний хорд байхгүй шүү дээ. Байхгүй. Байхгүйхгүй. Тэгээ нөгөө соёлтой хэрэглэх тухайл асуудал байхгүй. Хэмжээ бол окей шүү дээ. Тий, хэмжээ бол окей байхгүй. Нөгөө миний мэддэг содгосчууд бол тэгэл орой болгон мах, орой болгон сүнс. Европчуудын хоол ямар хүндэлээ те. Тэгээ одоо шүний клабуудын цагийг ингээд улам ингээд хугаслаал багсгаал гэдэг шүү дээ. Эний оронд би нөгөө нэг соёлтой хэрэглээ гэдэг зүйл байсан. Тийм ээ. Энэ юмыг бол энэ хааж хордог тэр сэтгэхгүй одоо бол болмоор байна. Маргаашнь ч байх учраас нэг шундгуу байна. Хэдүүлээ нэгэнт ингээд хүмүүс үүсэх байх те. Нэг юм айгүй хатуу ойлгох шүү дээ. Хөөе. Нийгмийн хамарсан дэлхийн ертөнцийн хамарсан тахал өвчнүү үйл бол бид нэр бол цэрэг шиг байх хэрэгтэй. Угаасаа цэрэг зүйл маргаж. Яг ачих шүү. Одоо нэг одоо ирэхгүй шүү. Одоо яриггүй шүү манай. Гэхдээ би бас ингээл нөгөө яг корона ингээд дэлгэрлээ гэж ингээл эхлээл нийслэлийн засаг дарга ерөнхий сайд ингээл тээ постууд оруулаад фейсбુક дээр ингэж яхад би нэг пост оруулжсэн байхгүй. Дараа нь харамсснаас өмнө нь сүржигсэн дээрээ гэд тэ. Манайх бол одоо юу гэдэг засгийн газрын зүгээс эхлээд амар сүржигсэн. Тэгээ энэ темпер явсаар бол бидний хувьд бол тэгээ энд хоёр их гүрний хажууд байгаа ч гэсэн маш баг амжилттай давж гарах шатандаа явж гин гэж би бол хараад байна. Коронавигийн тал дээр авч ирэх гэж болж байгаа. Тий шүү. Тий. Монгол эдтэй бас Монголын заяа их юм да гэдэг шиг. Нэрэ тэгэл энэ дэр нэг хувь хүмүүс та нар өөрсдөө одоо бид нар өөрсдөө гараа сайхан угаах хэрэгтэй. Нэвтрүүлэгт ороод ингээ маскнуудаа авцсан байгаа. Ойлгороо манайха. Тэгээ дээр нь штэ. Яг энэ өвлийн цагаар жуулчд ирдгүү учраас бас их том юм болсон байхгүй. Монгол. Хөдөлгөөн багтай. Хөдөлгөөн багтай. Маш багтай. Өвлч нөгөө нэг нөгөө Европ ийшээ халаа орлын улс гэдэг байсан үү? Тэгээ миний тооцоолоор бол өвөл заа нэг 11-ээс 12 сар гартал Монголд бол яг корона бужигнсан юм шиг санагдаад байгаа шүү дээ. Том уу? Бүгд халуураа орж ирсэн гэж үү? Орж ирсэн гэж үү? Юу нь бол H1N1 билүү? Юу вэ? Тэр H1N1 байна. Тэр томогийн тэр халдвар бол маш ихсэн байгаа юм. А яг энэ корона тэтэн вирус гэдэгт энэ бол Одоо коронавирус вакцины хамбол томор орж ирсэн шүү дээ ингээл. Одоо тэгэхээр томооч багасаад байгаа юм шүү. Одоо ингээл би бас нэг би чинь их сошиал дээр итгэвтэй нөхрөө хитэн найзууд дундаа. Аа бас баахан юм би чинь. Тэгэд би бас яасан. Одоо нөгөө хүүхдийн эмнэлэгт эхний лагс дээр нөгөө дүүрэн байдаг эмнэлэгч нь хоосорцсон байна. Тэ манай хүүхдүүд энэ өвөл нэг ч удаа цор гэж ханиалгасангүй. Нэг ч удаа нос нь гойцсонгүй.
А нэгдүгээр тойлдохгүй байх. Хоёрдугаар гарсан ч холилдсан ч гэсэн тэ тодорхой хэмжээг маска зүүж ин. За гараа угаагаа зурчлаа. Энд бид юм нөгөө дандаа хоёр талдаа байдаг гэдэг чинь эерэг талаас нь харах юм бол ийм энэ чинь дагаад дэлхий дээр байгальд дэлхий хятадын нөгөө нэг утаа мутаа ирж чинь өөрөө багсаа харагдчих юм. Янз янз багтаа. Хүн төрлөختийн түүхэнд одоо ингээд энэ коронавирусын дараах дэлхий өмнөх дэлхий гэж хуваагдах нь тодорхой болчих واخ. Одоо бид нэ одоо ер нь бол юу вэ гэж байгаа шүү дээ сүүлэр үгээ те. Энэ барууны орнуудын судлаач нарын нийгмийн өөрчлөлтийг судалж байгаа хүмүүс юу гэдэг юм хэрэг ядчил гар барьха болчихно гэж байгаа байхгүй. Хоорондоо тийм хүмүүс уулзахдаа гар барьха болчихно. Асаас ингэ мэддэг болно аа. Тэг ингээд намааштай энэ төр явдаг шээ энтэхгүй. Яг дэм шиг тийм мэдчилгээний хим маяг орж ирнэ. Тэ гараа байнга тогтмол угаадаг болцгоон. Энэ угаасаа соёлтой газруудад байна тий. Хогоо тогтмол хайдаг болно. Тэ хяндаг болно. Хүүхдүүдээ бас ийм social distance гэдэг ямиг авд сурна. Тэ ингээд өөрийнхөө гэр бүлийн дотоод амьдрах одоо амьдралын хим маяг хүртэл өөрчлөгдөн гэдэг ингээд тэсүр энэ дээр эргээ дандаа ардаа эдийн засгийн нэг нэг өөрчлөлтийн бүтцүүдтэйг ингээ харагдаад байна гэж байгаа юм. Баярлах. Би бүр амар их бодцсон суучлах таа яд яранаас. Яач ба яач. Йоо. Би яг яагачгүй. Яг ингээ суулжсэн чи маа ахын дөө ид гэл тэгжээ. Бидээсээ ингэ бодсон суучсан байхгүй. Би бол сая зүгөө чипс өгсөн шүү дээ. Ах зүгээр дайсан. Түрүү ах айгуу гоё ээлдэг болж эхэлж байгаа. Одоо юм ярихдаа над руу. Эртний грек те. Тийм ээ. Аа. Би түрүү нөө камерд орж ахаа бид нэг гачин болгож өгсөн. Ах тэрнээс хойш айгуу гоё битгээр юм. Ингээд байгаа шүү дээ. Хойлоо л ер нь багийн тоглолт хийж байгаагаа эднээс илэрхийлж хэрэггүй байхгүй да. Дундаа оруулж ирж байгаа л гүвжих хэвчээ. Хазаа одоо хэнийг нусгах байлаа. Уржиг дээр шүн заяа. Уржиг дээр шүн би гэрлүүгөө орж байгаа байхгүй шүний 3 цагт. Ажил дээрээ сууж байгаа л гэрлүүгөө ингээл чипээ оншуулаад манай орц чиптэй байхгүй. Тэгээ дээш. Аа заяа. Шээ. Шээ. Чиптэй юу? Багхгүй. Шээ хараа. Гүй ийм хаа. Зүгээр ой. Ямаа ёо. Чиптэй юу? Өшний амхт. Огсрамл 5 давхрын код байхгүйлахгүй дэ зайл. Тэрсэн чи тэгэл орсон чин дээр аа гэл дуурж байгаа байхгүй. Орцонд. Тэг би шууд өөрийгөө хянаа шаж байгаа юм чи. Яанаа гэл. Тэ нөгөө чимээ гаргах гэхэд хэр би амар бүдүүлэг болох гэдэг байхгүй тий. Бас тэр хоёрыг хүндлмээр нь ш. Тэгэд ингээд нөгөө нэг давхарлаа очингууд яг нэг давхрын гэрэл асаал тий. Тэгэл хоёр давхарлаа очингууд хоёр давхрын гэрэл асаагаад би сүлдээ бичлэг хийгээд нөгөө хоёрыг чинь. Тэгэд гэхдээ нөгөө тэр хоёр харагдахгүй байгаа юм чи. Тэ сүлд нь тэгэл нөгөө өдөртөө үзүүлсэн юм байна гэдэг. Гэхдээ орцонд бол амар л юм бэл. Тэгэд тест эвгэн л. Нэмэх 18 чи. Энд нэг юм бүр амар өөдсөн байна. Зонгол. Зонгол таасан. Би тэс зонгол хийсэн биш бүр. Гараа бүр цигэр утал нь ухсан. Тэр юм уу? Ажи хийц байх үү? Би болсон. Тэ би топ ихэнх гонгоо ирүүл юм. За гана. Гонгоо гэж би багы сайн гонгоо дорсон. За. За гонгоо дорсон аяр. Ажлын шаардлагаар одоо ингээд пэйж мэж хөгжүүлнэ шүү дээ. Пэйж хөгжүүлнэ, фейс хөгжүүлнэ. Одоо фейк аккаунтад бүгд хөгжүүлнэ. Тэгээд муу юм хийхгүй шүү дээ. Тэргээрээ би одоо хийсэн юм уу бас хэрэгтэй юмдгүй бусдад нь түүгэн. Нийлэн нэг 2-3 пэйж гэдэг нэлээ болон аккаунт өөр хуцар ордог. Тэгээд тэр чинь ингээд нэг юм орж болдгүй юм шүү дээ. Уцаараа олон юм л юм. Тэгээд фейсэс нэг сануулга ирсэн. За чи ингэхгүй шүүгээ. Банд нэг. Тэгээд нэг чата блоклуулаад. Бандын хүчин. Тэгээд уучлаарай. Тэгээд айгүй байлгүй төг гэж бодоод 3 өдөр чата блоклуулаад. За тэгээд байж хагаад сэргийл гээд. Ахиж нөгөөдөл ахиад баг юм шеэрлээд. Тэгсэн чи фейс устгуулад. Одоо фейс устгуулсан. Тэгэд бүр ингэж бүр шок нөрөө. За одоо яах вэ гээд. Тэгсэн чи манай найз тийч хөшөө фейс сэргээдэг юм газард байдсан шті энэ. Им хүмүүс байд ингээд би чи тийч бүр ингэж миний хувьд л бас жоохон амжилттай 90,000 фоллоу молооч би ч байхгүй болох ч гэсэн. Ёо гээд бодчихсон чи за тэгвэл тийч чи бичээ бичээд. Тэгсэн чи шууд аим хурдан бичсэн. Би ингээд фейс устгуулчлаа. Одоо им им гарч ирээд энэ яах вэ гэж. Наадах чи айгүй амархан. Одоо би наадах чи одоо ингээд сэргээч чин. Гэл тэгж байгаа байхгүй. Тэнгүүт нь за тэгээ. Мөнгө олно. Юу орох нэрээ явуулчих гэсэн юм байна. Тэгэхээр дугаараар ордог.
дураар орж явуулчаад тэг хүлэг өгсөн чинь аа таних одоо ингээ нэгтчлээ. Та одоо надад 20,000 өндөр өгөх хэрэгтэй байна гэдэг дээхгүй юу? Тэгэхээр би ч бас ч одоо үгүй юу яриад байгаа юм. Ядаж хойл чиний яг аккаунтар чи хойлоод гэж чатлаа матлаа гэсэн чинь үүдэг чи сүулт уурлаад би энэ хараал идсэн пэйжийн ээлж админ байна. Бити цаг мараад байгаа гэж баах юм асууцсан юм байна. Тэг зэгнүүлсэн дараа цэцэл 20 мөндөр явуулчих. Тэг ахиж юм бичгээс айгаад байгаа шүү дээ. Яг юм нэг нь хүлэгэд ингээд сууц ингээд сууж байгаа хөх ингээд ингээд байж байгаад бүр амар бодаад би яа гэд пад яасан бэ гэх гэсэн чим маа блок дуудаа шүү. Тэр бодог юм байна. Чотё яа. Өөрөө дийм яа. Босоо гүгт ямар газар яж 49-д баг өөрт юм хийж чад. Тэнгүү дахиад нэг фейк аккаунт байгаа шүү дээ. Тэнгүү нөгөөдгөр ахаад нөгөөдгөр бичээд ингээд шууд бүр уур өрөөд. Аа нөгөө сайн нөгөө мөнгө алдсан хүн байна аа. Ингээд чи ингээд миний шууд видео хийгээд. Тэд нар над нөгөө дансаа нэрийг өгсөн байхгүй. Тэгээ чиний данс чинь ингээд байгаа нэр чинь байгаа ингээд явуулчихаа гэсэн чинь нөгөөдгч өөдөөс оо ТП топын ганаа юу. Тэгэхээр н а тийм байна чи ингэдэ миний ингэ мөнгө өгч хэлдэг гэдгээр гэсэн чи нөгөөдөг чи ахаад нэг видео явуулчихвал 50,000 төгрөг нэмээд өгье гэсэн. Тэнгүүд чи юу яриад байгаа ингэдэ мөнгө баахан чадалж байгаа. Тэгсэн чи нөгөөдөг чи буцаад 20,000 төгрөг өгсөн байдгийг надад. Нөгөө чи тэг аккаунтаа авсан юм уу зүгээр хориол авсан юм уу? Хориол авсан. Тэр тийм нэг нэг чи байдгүй. А нөгөө яа. 20,000 төгрөг авсан. Айгуу сайн санаа. Тэгээ би таны 20,000 төгрөг чи өглөө шүү өгсөн. Тий. Нөгөө нэг ажлын буу юм биш. Тий. Хүүхэн залуу чатлаад тэгэх юм чинь нөгөө хүүхэн ууцхын тулд мөнгө аавна гэд. Тэгэхэд залуу шилжүүлчих гээ шилжүүлсэн юм байл та. За одоо ууц гадраа ууцъя гэсэн чинь за окей сан тасралт өгөөд ирсэн гинэ. Яваад ицсэн гинэ. Энд ирсэн хаанач хөөгч хоёр дахь талуу гараад ирсэн гинэ. А за хоёр дахь талуу гараад ирлээ гэсэн. Наач нь юби комеди гэж байна гэж. А байна байл гэсэн чинь. А за тэгвэл наач болсон явдлаа ярьчих гэсэн. Өөдөг өгсөн байж. Тол гүйсэн гэдэг. Отоог одоо чамд битүүд гэж чи хөөгч юм зүтэ юу глээ? Яах вэ яасан гэлээ? Чаа яасан яасан гэлээ? Талигач л гэдэг шүү. Стори гэж үзсэн чинь залгаад цэмэстэй бүр чамруу. Юу? Хим мөн галт мөн үү? Галт хим лээ. Талгацуу. Тулах тулах мөн үү? Гөө залгаж мал тийм аим сүртэй юм бол зүгээр л зураг мураг хийгээд хэдэлдээр комент дээр нь л талигач гэл дандаа ингэсэн юм уу? Бол гэтээ тэр фэйсбүүк дээр байгаа энэ штэ. Тэр чинь бол энэ штэ хай фай баггүй юу? Харин тийм бач. Энэ штэ. Энэ баггүй юу? Тэгээд өмсөн амлан болчихвээ. Одоо үртэл. Гэхдээ тулгтын дүр гэхдээ бас амар хүчтэй дүр ээ. Тэ. Замагийн мэйлэгч зөвнөрөл ярилцж байгаа. Ажил дээр очиод яриад оо тий хамгийн гоё нь явуулсан видео юм шүү дээ. Миний видео өнөөдөр Facebook дээр явж байгаа. Гэс утс. Яс биш. Яа ингэ чейж үзэх юм уу чи ууралцсан. Яа гэдэг вэ? Яг нэг бидний хатуулсан байх тий. Тэр ч нэг их шог өссөн. Тэр тэр би та би хөдөлчих юм бол алнаа тий. Шат уурд. Оо гараг тий. Яаж л өгсөн юм бэ? Ингээд ер нь ингээд аккаунтууд нээжтэй. Нэгэд одоо тэр чинь ямар ч хамаагүй хүүхдээ зур би одоо авичлал тавьчихж байгаа шүү дээ. Тий. Тэнгүүт л яг одоо нэг юм том том гүзээтэй юм хүүхд мөхтэй ингээд тэмэрсэн уул хажууд мажууд ахнаар. Хай. Сайн уу? Ямар шүлтэрх. Чатлаа. Гэвч бид нар манайд нэг найзанд уугаад тэ хүмүүс чинь сотгороо нэг хашаачаа авир гаргадаг шүү дээ тэ нэг айл болж өгөл зодоо модоо бай нэг тийм юм юм цохиж аав болоолны зодолч гад нэгтэд идэв шүү дээ гэсэн чи маа нэг найз байна нэлээ мотцсан ботоол авах аа шүт бүтэ ингээд нэг юм цохиж гал үзээд авах аа гэсэн ширээ ингэж үлч чинь айл таах гэх гэсэн бодож явах шиг нь цохиж болохгүй гэсэн. Аа гэсэн. Аа май. Ингээд хажуу өгөөд агш максын тавиад хэлж байгаа тэр чинь ирүү мэргүй хохлуулсан багхгүй юу? Бай олдхоо. Тэгээ тэргээ мэдцээ. Тэгээд эргээ ингээ харахад манайс дандаа ард шагалтай хүмүүс байгаа тийм. Уурлыг хэр болт. Яах вэ? Май. За сайхан байна. Хүүхэд чамгууд очиод унтыг хэлдэг айлх юм болсон байж тээ. А тийм ээ түрүү сэдв үндэд бүр амар амар бүр сериэс нэг бид ч маар хичээл сууж байгаа юм шиг ингэж мэгээ суудаг. Одоо юм гоё би чи ийм гоё чөлөөтэй нэвтрүүлэг гэж бодсоо тий. Одоо энэ л юм биш тээ. Тэгэл энэ хараа энэ уучин санжаа хоёр ингэн би ингэ л өч нөгөө нэвтрүүлэг чи оролтоо гэл. Чи нэг ороо чи гэл тэгээд. А тэгээд орноо орно гэл тэгээд. Чи яг одоо ярьж байгаа шиг ярьж чадахгүй камерын өмнө. Ярьлаа. Бимнээс амар. Оо юу. Э энэ бол маа л шүү тэгээд.
камера унтраад идэг жаа би нэг зүгээр дуусны дараа 5 минут ярьж өгч гэсэн. Тэгээд та нар заа заа өөчхөө нэ. Гөө чиг ингэн заа тэгээд тэг харьцгаарай. Аа тэг. Аа өөрөө хэлсэн өөрөө. Аа өөрөө өөрийгөө рекламдахгүй бол явахгүй. Тэгээд өөрөө авчих гэдэг. Өөрөө яахгүй явахгүй тэгээд. Тэг орчин 21-р зуун чи personal PR зуун гэж байгаа шүү. Хэн ч чамайг магтахгүй шүү. Өөрийгөө л явуул. Сүүлийн 20 минут. Тэг чи ба. Тэг. Тэг. Ингээл явна шүү. Хөш хөш. Одоо шүү дээ. Ингээж асууя. Энийх ойлгоо гэрэл. Хөөе. Хөөе. 10 хүртэл нийлдэг байсан юм. Ой, дуусчихсан шүү дээ. Нэрэ дуусчихсан шүү дээ. Амсан шүү дээ. 50 цаг шидэж. Дуусчих тээ уучлаа. Сүүлийн анги онлайн нэл тэгээ дуусчих шүү дээ. Яг 21 уу? Тий. Яг 21. Тий. Өш 3 гэж гарахгүй юу? Гарахгүй. За. За гарвал яах вэ? Нэрэ намайг яавуулчих яа. Аа за барьсан шүү. Өөрөө очиж одоо за 3-ыг нэг яах. Сүүлийн яах вэ? Гэтэ юу л та тэр киноны чинь хараа түүхэн нь бол манай нөгөө нь яг ардчлалын шилжилтийн үеийн тэр юу яриад гарцсан шүү дээ. Одоо тэгэхээр нөгөө нэг дэндүү орчин үйл рүү орж ирээд хүн болгон мэддэг сэдв үргэлжлэх гээд байгаа юм чи тий байхгүй байхгүй яг үнэ. Тэгээд дуусгаад ингээ хийхэд дагаал ингээ ирээдүггүй зүгээр трон мронш гоё ингээ явлаа тий. Компьютер гарах. Хоёрдугаар сезн бол чи хоёрдугаар сезн нэг бүр утгаараа унсан нэг контент байгаа шүү дээ Монгол нөгөө нэг Rocket Bee юу вэ? Хүүхдийн кино. За түм зөр. Түм зөр. Аа түм зөр. Түм зөр гэж. Рокт бэй хүүхдийг ярьж авахгүй гэж. Энд зөр л үү? Түм зөр л үү? Түм зөр. Тэнийг гой санаатай гой ихсэн шүү. Я очил гөр гинтэл бэлэн гэлгүй ямар эвгүй питбол гэж нөгөө цагаас өөр хүмүүс явуулах гэдэг чинь за за энэ дээр яваарэ инглиш төөхгүй штэ нас чиний ха чи аваач чи авахгүй ма апат бэлэг болоод бичиг яаж бичиг авч явах зураг авах чичгүү тэгэл го юм штэ тэхүү тэгэл Бичлэг явж байгаа дүр яах вэ? Ультра гарах. За ультра гарах хуул нь дөө. Тэгээд энэ ч бас тэгээ чих гарна штэ. Энэ ч хон гэж зогч штэ. Тэ. За манай Монгол улсын гармантын захирал Бөнжи. Пичэг Бөнжиг алдарт өн тэ. Аа. Асаа бичэг өгөөс. За окей. Өөрөө хэмжээ өгч үү. За за жаахан бичлэг хэлгэчлээ. Бацаан бурхус дицаан